Сайхан байна, brother. Өдөр бүрийн байж таараа. 'Cause we the father, another mother, share each other. Ах дүүгийн тухай сэдвээр дуу хийлээ бидгийн хамтаар. Амьдрал дундаас цухуйж гарсан энэ бол бидний товчхон навтар. Ах захаа дээдлэж хүндлэх амьдралынхаа шугам замаар алхаж байна. Нисэж бишээ өгсөж явна нэг шатаар. Тулгын чулуу шиг надад төрсөн ах нар байна. Түшиг тулгуур болсон төртөө сөрцгөд өмөр байна. Онцог хугацаа гэлэх олон найз нартай. Омголон бардам зантай эрийн хямартай. Би өөрөө нэг зангаар байх гэж хичээдэг. Хиймэл үгсээр биш үйлдэлээрээ дутуу гүйцээдэг. Ямар сайн сайхныг хүсэн хундаг бүрийг хүртээдэг. Эрчүүдийн нөхөрлөл ирээдүйн түүхийг бүтээдэг. Ярьж явахад тус цухдаг цус цаг би мэднэ. Явах замаар гарч ирээд цайсныг шийднэ. Нэг л зангаар байж чадах найз нөхдүүд хэд вэ? Эцсийн үр дүнд ирхэн бүхэн ээжүүдийг шүтнэ. Өнөөдөр сайхан байна, brother. Өдөр бүрийн байж таараа. 'Cause we found another mother, share each other. Өнөөдөр сайхан байна, brother. Өдөр бүрийн байж таараа. 'Cause we found another mother, share each other. Улаанбаатар хот налайн сайхан байна гадаа. You and brother хаана байна, би гарлаа. Өнөөдрийн стайл бол хөнгөн. Өрийн цаг ирж байгаа учир хувцас нимгэн. Нарны зам дээгүүр сүмдэн машинтайгаа танд авсан шэт өнгөлөг миний хажууд байгаа. Хөнгөн битэн дээр саксофон дуугарна. Үүн дээр миний дууны мөрүү цаашаагаа цуврана. Амьдралын дунд эрчим хүчний үүсвэр би. Хэний тархин дээр нь дусна, би бол Mr. D. Хотын хараа уян хатан байдал тэнцвэр би. Өчүүхэн зүйлээс ургаж гарсан гүнзэн би. 60 талыг насаж явна нарийн ширийн зүйлийг бүгдийг ойлгохыг оролдож байна энэ үхэндээ. Үзсэн бүхнээ мэдэн түүнээс үзээгүй байж худлаа яриад яг хүндлэл гэдэг зүйл бол энэ нүхэнд байна. Yeah. Өнөөдөр сайхан байна, brother. Өдөр бүрийн байж таараа. 'Cause we found another.